Нотриотын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг өнөөдөр хуралдсан хууль зүйн байнгын орооны хурлаар дэмжлээ. Нотриотын баримтыг цахимжуулах, ажиллах насны хязгаар тогтоох, удирдлагыг хэдэн жилээр томилох зэрэг саналууд энэ үеэр гарч байсан юм. Нийлээд хугацаанд хэрэгцсэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг ирэх 7 хоногоос чуулганы нэгдсэн хуралдаанд орж хэлэлцэгдэх юм а. Нотриотын үйл ажиллагаа эрхлэх нотриотын насны дээд хязгаарыг 70 байхаар нотариач мэдээллийн цахим санд бүрдүүлэхтэй холбоотой цахим мэдээллийн санд мэдээлэл хүлээн авах, хадгалах, ашиглах, түүний архив аюулгүй байдлыг хангах журмыг тусгажээ. За, нотариачийн бүрдүүлсэн архивын баримтыг архив чилжүүлэх хадгалалттай холбогдсон журмыг тус тус хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлах, за хяналт тавих, судалгаа дүгнэлт хийх, дүгнэлтийг үндэслэн арга хэмжээ авах хэрэгтэйг тусгажээ. За, мөн үл хөдлөх эд хөрөнгийн өмчлөх эрхийг бусдад шилжүүлэхтэй холбоотой аливаа хилцлийг зөвхөн тухайн эд хөрөнгө байгаа тойргийн нотариач гэрчилдэг байх асуудалж орсон байна. Тэгээ нэрэн оны дундур бужигин жахта энэ нотариат өмгөөл хоёрыг хуулийн булгаа хийчихсэн. Зардлаараа эднэр санхүүждэг. Өвчлөгийн төрөнг байдаг. Яг эргэцүү үр дагавар үүсгэх гэрээ хэлцэлдэр баталгаажуулах төслийг нь бэлдэх асуудлыг тусгаж байгаа үгүй гэдэг асуултыг бас асуумаар байгаа юм а. Энийг одоо хуулинд яаж тусгасан бэ? За, хоёрт бол насны асуудал дээр сануултайгаа хэлсэн ажлын хэсэг дээр. А тэгээ би 70 нас гээд ингээд явах саналыг гаргаад ингээд бас дэмжих байхаа гэж бодчихо. А ер нь бол хуульчид нэгэн төрхцүү үр дагавар үүсэж байгаа гэрээ хэлцэл дээр ажиллаж байгаа бол заавал ер нь нас цаах нь бол буруу гэдэг ийм ойлголтоор би бас анх саналаа хэлсэн. Энэ нотариачийн баримтуудыг цахимжуулах асуудлыг гээд энэ дотор хуулинд явьж байгаа. Яг үнэхээр нөөтөс чөлөөлөх асуудал яригдж байгаа бол энэ баримтыг цахимжуулах асуудал нь өөрөө яг одоо нэг цахим мэдээллийн сантайгаа уялдах ёстой. Тэгэхгүй бол бас баримтуудыг нэгтгээд мэдээллийн нэгдсэн сан үүсгээд явхад бол бас хүндрэл гарна. Нотариат тэр бичиг баримтын хууль хэрэг гэрчлэх асуудлыг бол бүрэн болиулцсан шүү дээ. Зөвхөн үйлчлүүлэгчийн хүсэлтээр л гэрчилдэг байгаа. Цаашдаа ч гэсэн ер нь бол үйлчлүүлэгч өөрөө нөгөө гадаадад одоо сурах, боловсрох, гадаад хүнтэй гэр бүл болох ч юм олон улсын гэрээ болон хоёр талт гэрээгээрээ бид нар одоо тэр бичиг баримтын хууль хэрэг үйлчлүүлэгчийн хүсэлтээр л гэрчилдэг байгаа. За, хоёрдугаарт нь тэр нас тогтоох асуудал бол хууль зүйн яамнаас орж ирсэн. За, манайх бол угаасаа насгүй бай, одоо нас үнэхээр байх шаардлагатай гэвэл одоо 70 байл гэсэн саналыг танхим өгсөн байгаа. За, баримтчид цахимжуулах асуудал бол яг өмнөхөө цахимжуулах асуудал бол нэлийн бас санхүү зардал хүндрэлтэй байгаа учраас бид нэ тэрийг бол эргэж судална. А одоо энэ хууль мөрдөгдснөөс хойш бол цаасан болон цахим хэлбэрээр аль аль нь санал нүүсэд явах юм байнамаа. Хууль зүйн хариуцсан тэр мэрэгжилтэндээ нэгэнтэл одоо энэ нотариатын шинэ хуулиар заавуучгүй хуульч мэрэгжилтэй хүн нотариатын үйл ажиллагаа эрхэлнэ гэж байгаа бол тэр хуулийн даач нийцүүлээд нөгөө талаас одоо энэ тамгын даргаийнхаа ачааллыг энэ ч багсах гээд ерөөсөө хууль зүйн асуудал хариуцсан мэрэгжилтэнд нь энэ асуудлыг давхар хариуцуулчих бүрэн боломжтой байгаа маа гэдгийг бас хэлье. Тэгээ Монгол улсын хэмжээнд 307 суманд 294 үүрэг гүйцэтгэгч нотариатын үүрэг гүйцэтгэгч ирэх аваад ажиллаж байна. Тэгэхээр сумдад хуулийн мэрэгжилтэн гэдэг ийм албан тушаал байхгүй. Хоёр гэвэл нотариатын үүрэг гүйцэтгэгч маань төрийн гэрчлэгчийн үүргийг хэрэгжүүлэхдээ засаг даргын тамгын газрын тамгыг ашиглаж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө тамгыг бусдад эрхшилжүүлэх тухай олон ийм хууль тогтоомжуудад өөрчлөлт орно. Тамгын газрын дарга өөрийнхөө тамгыг нотариатын үүрэг гүйцэтгэхээрээ гээд өөрийгөө эзгүүд өөр хүнд шилжүүлэх нь энэ бол өөрөө олон хууль тогтоомжуудтай зөрчилднөө. Энийг ингэж нэг тогтчихсан юмыг янз янз болгож болохгүй. Замбраагүй байдал үүснэ. Нэг хэсэг нь тамгын даргад өгдөг болно, нэг хэсэг нь өөр ажилтанд өгдөг болно. Ингээд цаа талд нь үзүүлж байгаа нэг төрийн үйлчлэгээнийх нь хариуцлагын асуудал сулрах ийм давхар юмнууд байдаг учраас энэ оруулаад ирсэн саналаар нь асуудлыг шийдэдэг байчаа гэж өсөж байна. Нотариатчд бол нэг тийм алдаа гаргадаггүй. Нийт 775,000 ширхэг одоо гэрчлэлийн үйл ажиллагаа явуулсан байна. Тэрнээс 600 алдаа гарсан. Тэгээ 600 алдаа гэдэг бол одоо энэ чинь 0.10,000-ийн 3% л алдаа байхгүй юу? 0.10,000-ийн 3%. Тэгэхээр энэ одоо юм бас яг энэ тогтцсон
бас нэлээд одоо туршилт суудсан тэр хүмүүс одоо энэ нотариатын байгууллагад ажиллаж байгаа учраас энэ алдаа нэх гаргадгүй. Гэхдээ сахилгын зөвлөлийг 4 жилээр одоо сонгоод сонгохгүйгээр одоо томилж сонгохгүй байх тэр зарчмыг одоо дэмжиж өгөөч гэж хэлсэн. Одоо энэ нийгмийн ус шинжилэл шударга эсийг тогтоохын төлөө ярьж байгаа ялангуяа энэ хууль хяналтын байгууллагын өөрчлөлтийг нэлээд сайн эргүүлжүүлэх зөв болох талаас нь одоо арчилсан одоо зарчим тогтолцоо хэрэгжүүлэх бусдтай сонгогдох нотариатын байгууллагын шинжилгээг одоо хэрэгжүүлэх энэ боломжийг оргохын тулд энэ одоо ерөнхийлөгчийг мөн одоо дахин сонгохгүй байх энэ одоо заалтыг дэмжиж өгөөч гэж урьж байна. Нэг хүн хэтэрхий одоо олон жил сонгогдсон 14 20 жил сонгогдож бусдыгаа одоо ерөнхийдөө саналыг хайхахгүй болгох дамжлах нэг хүний одоо нэг хоёр хүний одоо ийм дэг журам тогтоох ийм зүйл манай дээр явагдсан байна. Болохгүй зүйл толбогддог нотариачийг санаа тагар гэсэн зүйл ангаар шийтгэх асуудалч хөндөгдөж байлаа. Хуульчтай албаны ерөнхийлөгч 2 жилээр сонгогддог, гэтэл Монголын нотариачдын танхимын ерөнхийлөгч нь 4 жилээр сонгогддог. Өлрүүлэн сонгодог асуудалч явж ирсэн. За 10 гаруй жил ажилласан танхимын ерөнхийлөгч байсан. За цаашлаад 20 гаруй жил удирдах зөвлөлд ажилласан хүмүүс ч байдаг талаар дурдж байсан юм а. Нотариатын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ үеэр маш олон чухал асуудал их хөндөж өнөөдөр анхны хилцүүлгийг байнгын ороогоор дэмжсэн байгаа. За эх 7 хоногт чуулганы нэгдсэн уралдаанаар орно.